2023 оны 5-р сарын 31-ний өдрийн хуралдаанаараа Монгол Улсын Их Хурлын чуулганы хуралдааны дэгийн тухай хуулийн 52-р зүйлийн 52-ын 6 дахь хэсэг 42-р зүйл заасан журмын дагуу Монгол Улсын үндсэн хуульд оруулсан өөрчлөлтийг дагаж мөрдөхөд шилжих журмын тухай хуулийн төслийн эцсийн хэлэлцүүлгийг явууллаа. Монгол Улсын Их Хурлын чуулганы нэгдсэн хуралдаанаар хуулийн төслийн анхны хэлэлцүүлгийг явуулах үед төслийг гүйцээн боловсруулах чиглэлийг хуралдаан даргалагчаас өгсөний дагуу Монгол Улсын Их Хурлын чуулганы хуралдааны дэгийн тухай хуулийн 42-р зүйлийн 42-ын 2-1 заасныг баримтлан нэг санал хураасан бол хуулийн төслийн зарим заалтаар дахин санал хураах шаардлагатай гэж байнгын хорооны хуралдаанд оролцсон гишүүдийн олонх үзсэн тул Монгол Улсын Их Хурлын чуулганы хуралдааны дэгийн тухай хуулийн 42-р зүйлийн 42-ын 2-3 заасныг баримтлан хоёр санал хураалт явуулж хуралдаанд оролцсон гишүүдийн 3-2-оос доошгүй дэмжсэн болно. Хуулийн төслийг байнгын хорооны хуралдаанаар хэлэлцэх үед Улсын Их Хурлын гишүүн, Улсын Их Хурлын дарга гэж зандын шатар Монгол Улсын засгийн газраас 2023 оны 5-р сарын 3-ны өдөр өргөн мэдүүлсэн Монгол Улсын үндсэн хуульд оруулах өөрчлөлтийн төсөл дэх Мажоритар гэдгийг олныг төлөөлөх гэж, пропорционал гэдгийг хувь тэнцвүүлэн хуваарлах гэж нийгмэр ойлгож хэрэглэх талаар хуралдааны тэмдэглэлд тусгуулсан болно. Улсын хурлын чуулганы нэгдсэн хуралдааны анхны хэлэлцүүлгээр дэмжлэг авсан саналыг төсөлд нэмж тусган эцсийн хувилбарыг саналын томьёолын хамт бэлтгэн та бүхэндээ тараасан болно. Улсын хурлын эрхэм гишүүдээ хуулийн төслийг эцсийн хэлэлцүүлэгт бэлтгэсэн талаарх төрийн байгууллалтын байнгын хорооны танилцуулга саналын томьёолыг хэлэлцэн шийдвэрлэж өхийг та бүхнээс хүсэе. Анхаарал хандуулсанд баярлалаа.